сайн байна уу? Эцэг хүүхдэд зориулсан тэлээ хичээлийн энэхүү дугаараар боловсролд тэгш хамруулах, тэгш боломжийн талаарх ойлголт болон эцэг эхийн үүрэг гэсэн сэдвээр та бүхэнд өнөөдөр хичээл заахаар хүрэлцэн ирсэн байна. За тэгэхээр бүгдээрээ одоо боловсролд тэгш хамруулах гэдэг ойлголтоос өмнө ер нь хөгжлийн бэрхшээл гэдэг ойлголт одоо үед юу гэж ойлгогдоод байгаа юм бэ? Өмнө одоо юу гэж ойлгогдох байсан бэ гэдэг ялгаагаас ойлгох хэрэгтэй байх гэж бодож байна. Хөгжлийн бэрхшээлийн ойлголт хандлагын асуудал боёо хөгжлийн бэрхшээл судал гэдэг бүр бие даасан одоо бараг салбар ухаан болж хөгжих хүртлээ бол ингээд явж байгаа. А энэ хүртлээ бол 1970 оноос эхлээд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань дэлхийд ихэнд одоо бидний өндөр хөгжөлтэй гэгдээд байгаа Япон, Солонгос, Америк, Англи зэрэг орнуудын хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол эрхийн хадлтууд тэнцэж эхэлсэн. За тэр тэмцлийн үр дүнд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бид нартай адилхан хүн юм байна гэдэг ойлголт бол баг багаар явсараад өнөөдөр одоо хамгийн эцсийн өндөр түвшин буюу тэгш хамруулах түвшиндээ хүрч ирчээ. А энийг зөвхөн энгийн байдлаар тайлбарлахад 1970 оноос өмнө ерөнхийдөө дэлхийн нийтдээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг энэ хүмүүс бол бидраас өөр хүн, энэ хүмүүс бол тустай байх ёстой гэдэг тийм ойлголттой хоёр юм нийгэм дотор хоёр өөр ертөнцийн байгаа юм шиг тийм байдлаар одоо асуудлыг авч үздэг байсан бол 1970 оноос хойшоо бол ерөнхийдөө 1980-90 онуудад нэгтгэх тийм процессор явсан. Өөрөөр хэлэх юм бол хөгжлийн бэрхшээлтэй хүнийг өөрсдөнтэйгээ адилхан хүн гэдгийг бол хүлээн зөвшөөрч гисэн. А гэхдээ тэр хүлээн зөвшөөрж байгаа байдал бол ерөнхийдөө хууль эрхийн хүрээнд ч юм уу эсвэл одоо зүгээр нэг хүн гэдэг утгаар нь л харах тийм процессын төвшөнд явж байгаа юм. А нэг үгээр тодорхойлох юм бол болроо гэдэг хөгжлийн бэрхшээлтэй хүнийг за чи бол бид нартай адилхан сорох эрхтэй хүн гэдгийг ойлгоод байгаа мөртлөө яг тухайн хүнийг сурахт нь бид нар ямар одоо орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх ёстой вэ гэдгээ ойлгоогүй буюу яг бодит байдал дээр түүний хэрэгжилтийг хангахгүй байгаа тэр түвшнийг бол нэгтгэх түвшний хандлага гэж үзэж байгаа. За өнөөдрийн бидний одоо эцсийн зорилго болоод байгаа тэгш хамруулах боловсрол тэгш хамруулах нийгэм гэдэг маань юу гэхээр нийгэм дотор маш олон янзын хүмүүс байдаг. А хөгжлийн бэрхшээлтэй бэрхшээлгүй гэхээсээ илүүтэйг хүн болгон өөр өөр гэсэн хэрэгцээ онцлог шаардлагатай байдаг. Тэр онцлог шаардлага хэрэгцээнд нь тохирсон орчин нөхцөлийг бүрдүүлснээр тэр хүнийг одоо саадгүйгээр сорох боловсролыг одоо тэгш хүртэх, хөдөлмөр хэрэгтэй боломж, нийгэмд оролцох боломжоор нь хангах боломжтой маяг гэсэн ойлголт хандлага буюу тэгш хамруулах хандлагыг бол одоо бид нар орчин үедээ хэрэгэлдэг болоод байна. Бидний эцсийн зорилго бол хүн бүрийг яг тэр ерөнхий боловсролын сургууль хүн өөрийнхөө хүссэн сургуультай сорох боломжоор нь хангах буюу тэгш хамруулсан нийгмийг бий болгох зорилгыг бол тавьж явж байгаа. За тэгэхээр ерөнхийдөө яг энэ хүрээнд аваад үзэх юм бол хөгжлийн бэрхшээлийн ойлголтыг одоо тодорхойлоод үзэх юм бол 2006 онд батлагдсан нэгдүгээр үндэсний байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс эрхийн тухай конвенцэд бол хөгжлийн бэрхшээлийг шин түвшинд тодорхойлж гаргасан байдаг. Өмнө нь бол зөвхөн одоо болроо гэдэг хүний бие эрхтний согог нь одоо ерөнхийдөө тэр хүнийг нийгмийн янцанд оролцуулж чадахгүй байна. Үүнийг хөгжлийн бэрхшээл гэж хэлнэ гэдэг товчхондоо бол тэгж ойлгодог байсан бол одоо бид нар конвенц батлагдсанаас хойш хөгжлийн бэрхшээлийг юу гэж ойлгодог болчиход байна вэ гэхээр болроо гэдэг хүн бол яг одоо ингэж зогсож байгаагаараа бол хөгжлийн бэрхшээлтэй хүн бишээ. Энэ бол зүгээр л өөр хэрэгцээтэй ялгаатай байдлаа ийм хүн. А энэ хүн нийгэмд оролцоход нь ямар нэгэн саад тодорхой жишээлх юм бол автобусаар явж чадахгүй байх, тухайн сургуулийн надуу зам байхгүй байх гэх мэт л тэр саадууд надтай тулгарсан тохиолдолд би тэр үед хөгжлийн бэрхшээлтэй болоод төрсж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тухайн хүний бие эрхтний онцлогийг, бие эрхтний согогийг хөгжлийн бэрхшээл гэж тодорхойлох айл хэдийг нэ болчихжээ. Бидний бие эрхтний согогийг ерөнхийдөө бол хүний эрх ялгаатай байдал гэж үздэг болсон. Ерөнхийдөө бол одоо бие эрхтний согог эмгэг гэсэн нэр тамгийг бол одоо бас ашиглахаа болж байна. Үнийг бол хүний ялгаатай байдал гэдгээр тодорхойлдог болсон байна. Тэгэхээр хүний ялгаатай байдал гэж үздэг болсонтойгоо холбоотойгоор болроод сулгамдаад байгаа асуудал өмнө нь бидний үзэж байгаагаар болроо явж чадахгүй учраас сургууль сурч чадахгүй гэж үздэг байсан. А одоо шинэ үеийн хандгаар бид нар юу гэж үздэг гэсэн бэ гэхээр явж чадахгүй байгаа тэр болроод зориулсан орчин байхгүй учраас болроо сургууль сурч чадахгүй байна гэдэг ойлголтыг бол шинэ төвшөнд одоо ойлгож үздэг болсон. Тэгээ яг энэ зарчмыг бол ерөнхийдөө тэгш хамруулах зарчмаа гэж үздэг.
бодлоод зориулсан орчин байхгүй байна гэдэг үгнээс. За тэгэхээр ерөнхийдөө хүний ялгаатай байдал болон надад зориулсан орчин байхгүй байхыг бол шамруулахын хамгийн ихний одоо суур ойлголт гэж хад болох нэ. Тэгэхээр ерөнхийдөө бол хөшөөмшөлтэй хүүхдийг боловсролд тэг шамруулах за ерөнхийдөө боловсролд эзэмшүүлэх тэр процессыг бол харахын тулд бид нэр эхлээд хамгийн түрүүнд хөшөөмшөлтэй хүүхдтэй эцэг эхчүүдтэй бол нэлээд сайн тулж ажиллах хэрэгтэй байх. А тэгэхээр эцэг эхчүүд бол мэдээж өөрсдийн гэсэн сонголтоор хүүхдэд сургаж байгаа. Ерөнхий боловсролын ердийн сургууль сургаж гинэ үү? Ерөнхий боловсролын тусгай сургууль сургаж гинэ үү гэдэг одоо хоёр үндсэн сонголт бол эцэг эхчүүдэд байдаг. Олон улсын төвшөндөө эцэг эхчүүд ингээ харахад ердийн сургуульд хүүхдэд өгч байгаа эцэг эхчүүд ямар зардалгаар өгч байна вэ гэхээр миний хүүхэд боловсролыг бусад та айлхын эзэмших ёстой. А тэгэх явцдаа бусад одоо хамт олны дунд орж өөрийгөө бэлтгэж өөртөө ихтэй болох биеэ даах тийм процессыг эзэмшүүлэхийн тулд өөрөөр хэлэх юм бол ирээдүйн амьдралд нь буюу нийгмийн харилцаанд оролцоход нь хүүхдээ бэлтгэхийн тулд ерөнхий боловсролын ердийн сургуулийг сонгож өгдөг юм байна. А тусгай сургууль гэж нэрлэдэг бидний одоо тусгай хэрэгцээ шаардлага бүхий хүүхдүүдийн суралцдаг тэр сургууль бол эцэг эхчүүд ихэвчлэн миний үгэд чанартай боловсролыг яг өөртөө тохирсон яг өөртөө хүртээмжтэй байдлаар авах хэрэгтэй гэж үзсэн тохиолдолд бол тусгай боловсролын тусгай сургуулийг бол сонгож олж гинэ гэж ингэж ерөнхийдөө үздэг. Тэгэхээр ерөнхийдөө бол ерөнхий боловсролын сургуульч бай тусгай сургуульч бай ерөн тухайн одоо хүүхдийн хамрагдж байгаа сургууль бол тухайн хүүхдэд хамгийн эцэн зорилгодоо бол биеийн даалгах нийгэм шүүлэх боловсролыг эзэмшүүлэх тийм зорилтуудыг бол тавьж ажилддаг байгаа. За тэгвэл бүгдээрээ зөвхөн инженеэр л бодоод үзэхэд эцэг их одоо сургууль суралцуулах боловсрал эзэмшүүлэх тэр алхмуудад тодгомдож байгаа тийм гурван нийтлэг асуудал байдаг. Ерөнхийд нь гурван багцлаад үзэх юм бол нэгдүгээрт нь бол эцэг ихийн хандлага гэж үзэж болно. За эцэг ихийн хандлага дотроо бид нар бол одоо юу харж ялж байгаа нөхөр манай одоо ерөнхийдөө эцэг ихчүүдийг хараад хад нийтлэгдээ хүүхдээ хэтэрхий их өрөвддөг хэтэрхий их буруу хайрладаг. За миний хүүхэд одоо гадаа гараа тоглох юм бол хүүхдээ шоолно, сэтгэл нь гимтэн. За одоо өөртөө итгэлгүй болно ч гэдэг юм уу те. Ерөнхийдөө бол яг нөгөө тухайн үеийнхаа өөрийнхөө бодож байгаа бодол процессынтаа тулгуурлаад хүүхдээ бол ингээд нийгэмшүүлэхээс жоохон татгалздаг ч юм уу тийм буруу хайрлах хараа буруу хайрлах одоо тийм үзэгдэл хараг гараад байдаг. А дараагийн эцэг эхчүүдийн хандлага дотор нэг тулгамж байгаа асуудал бол ер нь бол энэ Монгол улсад төдийгүй яг олон улсын түвшинд үзэхэд эцэг эхчүүдэд тулгамж яг асуудал нь юу байдг вэ гэхээр хүүхдийнхээ эрүүл мэндийн асуудалд хэлтэд анхаарал өгдөг. Өөрөөр хэлбэл миний хүүхэд явдаг болж яаж сургууль явбал зүгээр байна гэд нөгөө хүүхдийнхээ одоо явж чадахгүй байгаа тэр нөхцөл байдлыг ойлгохгүй заавал хүүхдээ хөлдөөр нь босгож яаж сургууль суралцуулна гэсэн тийм одоо ойлголттойгоор маш олон жилийг алддаг. Тэрнээсээ бодоод сургууль одоо суралцаж чадахгүй байх тийм алхамд одоо хүрдэг. Тэгэхээр ерөнхийдөө энэ бол одоо зөвхөн Монгол улсад тохиолдоод байгаа асуудал биш. Ерөнхийдөө эцэг эхчүүдэд нийтлэг анзаарэгддэг юм зүйл байгаа. За дараагийн нэг зүйл бол сургуулийн удирдлага багш хамт олонтой нь ерөөсөн тухайн эцэг их тулж ажилддаг. Өөрөөр хэлэх юм бол сургуулийн удирдлагад хүүхдээ зүгээр л миний хүүхдийг сургуультай аваарай, сургаарай гэд өгчдөг болохоос биш. Яг одоо тухайн багштайгаа ч юм уу тулж харьцаад миний хүүхдэд ийм хэрэгцээ шаардлага байна. Та бүгдээс ийм дэмжлэг өгчүүл зүгээр байна гэж хэлдэг юм уу. Яг асуудлаа ингэж тулж харьцдгүн учраас бас тэр одоо үйл ойлголцоод үүсдэг ялгуулсан гадуурхалт яг тэнчинээс үүсдэг гэж үзэж бодно. А дээрэс нь яг хөгжлөмшөлтэй хүүхдийн эцэг эхчүүд маань нийтлэг анзаарэгддэг зүйлдэл толгомдож байгаа асуудлаа маш буруу тодорхойлоод байдаг. Өнөөдөр тухайн хүүхэд юунаас болоод сургуультай явж чадахгүй байна? Яагаад сургууль сурч чадахгүй байна гэдэг асуудлаа наад захын одоо шийдэлмэл зам дид бүтцийн асуудлаа шийдэж чадахгүй учраас миний хүүхэд явж чадахгүй байна. Аль эсвэл одоо тухайн сургуультай орчин байхгүй учраас миний хүүхэд явж чадахгүй байна гэдэг асуудлуудаа яг нөгөө тулгамжж байгаа асуудлаа шийдэж чадах газарт нь хандах тэр зүйлээ бас хараханда холж явж чадахгүй байна гэж үзэж байгаа. За хоёр дахь одоо том тулгамжж байгаа асуудлыг хүрээгээр нь авч үзэх юм бол мэдээж одоо сургууль багшийн ур чадвар хандлага гэдэг нэг тийм нийтлэг ойлголт байгаа. За энд бол бид нар одоо бүгдээрээ мэдж байгаа ах тий. Сургуульт болон сургуулийн орчин нь өөрөө хүртээмжгүй байх. За мөн одоо сургууч хүртээмжгүй байх. Энэ бол одоо ихэвчлэн
ерхий боловсролын ердийн сургуульд сурч байгаа хөгжимшөлт хөгжөлтөд бол нийтлэг тодомжж байгаа асуудал. За дээрэс нь багшийн хандлага уур чадвар бол одоо босцох түг байх тохиолдол байдаг. За яг энэ чиглэлээр бол сүүлийн жилүүдэд боловсролын яамнаас маш олон одоо хөтөлбөр явагдаж байгаа. Тэгээ багш нарыг чадваржуулах, ганцаарчсан хөтөлбөрийн төлөвлөгөө боловсруулах гэх мэтлэн яг хөгжимшөлтөд хөгжөлтөд зориулсан 10 хэмжээнд авсаар байгаа. А гэхдээ энэ бол одоо бидний хувьд нийтлэг тодомжж байгаа асуудал юм а гэж үзэж байна. За дээрэс нь хүүхдэд шоолж хадуурхаад байдаг тийм асуудалд бол хөгжлөмшөлтэй хүүхдүүдийн хувьд бол маш одоо нийтлэг тулгамддаг асуудал. Тэгэхээр энэ бол яг үннийг хэлэхэд сургуулийн одоо асуудал гэж үзэхээс илүү эцэг эхчүүд өөрөө тийм нөгөө сургуулийнхаа хамт олонтой ярилцаж үздэггүй байх үднээс за сургуулийн удирдлага эцэг эхчүүдтэй ойлголцаагүй үднээс яг ийм асуудал гарах тохиолдол байдаг. За би одоо энэ тухай бас цаа бүхэнд яг өөрийнхөө ээжийн одоо авчсан арга хэмжээ ч юм уу тий өөрөө ээжийн хийжсэн алхмуудыг бас дурдаад явна. Ангийн хамт олонных нь эцэг эхчүүдэн дургуутсах тийм асуудал байдаг. Миний хүүхэд яагаад заавал ийм хүүхдтэй суралцах хэрэгтэй юм? Миний хүүхэд ийм хүүхдэд дэмжиж туслах гэж энэ сургуульд явааггүй шүү ч гэдэг юм уу тийм бас нэг тийм хандлага бол нэрсээр байгаад байдаг. Тэгэхээр энэ маань нөгөө л нэг эцэг эхчүүд нь өөртөө ялцаагүй улмаас ойлголцаагүй улмаас үүсэж байгаа бас нэг асуудал юм а гэж харж болох юм. За хамгийн сүүлийн бүлэг асуудал бол бусад гэдэг хэсэгтээ бол оруулж байна. Бид нэр одоо сургууль сурах процессыг зөвхөн эцэг их багшийн хооронд сургуулийн хооронд гэж хараад байдаг. Гэтэл том зөргөдлөөр харах юм бол болроо өнөөдөр гэрээсээ сургуулаа хүртэл явах зам нь хүртэмжгүй байна. Болроо гэрээсээ сургууль хүртэл явах дид бүтцэнд байхгүй, нийтийн тээвэрэнд байхгүй гэмшлийн ингээ харах юм бол энэ боловсрол эзэмших асуудал бол зөвхөн боловсролын яамны асуудал биш, зөвхөн хөдөлмөр нийгэм хамгааллын яамны асуудал биш. Барилга байгууламж одоо барилга хот байгуулалтын яам, зам тээврийн яам гэх мэтлэн харилцаа холбоо мэдээлэл технологийн газар гэх мэтлэн ингээд салбар бүрийн асуудал юм шүү гэдгээ бид нар маш сайн ойлгох хэрэгтэй. Яг ийм зүйлээ бас бид нар шаардаж хийж явах хэрэгтэй юм аа гэж хэлж байна. Энэ одоо тулгамдаад байгаа нийтлэг асуудлуудыг одоо яг эцэг эхчүүдийн зүгээс яаж шийдвэрлэж болох вэ гэдэг одоо тийм шийдлүүдийг бас гаргаж ирсэн. За нэгдүгээрт бол төрүүнээс хойш би одоо хэлсэнтэй сургуулийн удирдлага багш эцэг эхчүүдтэй ярилцаж хамгийн боломжтой хэлбэрийг сонгох ёстой гэж байна. За би ерөнхийдөө бол одоо яг хөгжлөмшөлтэн талаар ойлголт өгдөг тем сургагч багшийг бэлтгэж гаргадаг хүн байгаа. Тэгээ яг бидний төр сургуулийн одоо олон улсын материал ингээд үзэхэд Финляндд ч хэлгэн бол яг ингээд тэргэнцтэй. За тэгээд сургуулийн одоо боловсрох үйл явцтай өөрөө заавал юмн дээр хөвтчээж тэр сургуультай ангидаа оролцдог тийм хүүхэд байхад тухайн хүүхдийг бол анх яваад очихт нь сургуулийн өдөрлгүүд нь багш нь хүлээж аваагүй. Бид нар яг ийм хүүхдийг ингэж бас яг ингээд ангидаа хөвтүүлээд сургахад бас хүндрэлтэй байна гэдэг асуулыг ярьсан. А гэтэл одоо тухайн хүүхдийн эцэг их нь яг тэр сургуулийн өдөрлгүүдтэй уулзаад багш хамт олонтой нь уулзаад хоорондоо ярилцчихад хамгийн боломжтой хэлбэрийг гаргаж ирсэн байна. Тухайн хүүхдийг одоо яг бусад хүмүүс цаад болохгүйгээр аа гэхдээ тэр хүүхэд хамгийн эцсийн дүндээ боловсрлоо хүртэмжтэйгээр авч чадах тийм хөвөлбөрийг зүндаасаа сонгож гаргаж ирэх жишээ нь. Иймэрхүү байдлаар эцэг эхчүүд ярилцсанараа ямар үр дүнд хүрч болох вэ гэдэг ийм асуудал байгаад байна. Дээрэс нь яг энэ дээр зүгээр санал болгоход манай ээж ээл намайг анх сургуульд ороход манай одоо сургуулийн өдөрлгүүдтэй манай ангийн багштай маш их одоо харилцан ярилцдаг. Бүр одоо анги хамт олонний маань эцэг эхийн хурл дээр бол эцэг эхчүүдэд нь яриа хийгээд үзчихсэн. Миний хүүхэд одоо ийм онцлог хэрэгцээтэй. Хүүхдийн маань одоо та бүхэн ойлгож дэмжиж, өөрсдийнхөө хүүхдүүдээр ингэж тойрон хүрээлүүлээд суралцахад нь дэмждэг үзүүлээсэй гэж төчтэн ингэж яриа явуулсан. Энэ асуудлын хүрээнд бол манай ангийн хамт олон бод нэг ч удаа намайг тэгж ялгуулан гадуур хож юмнаас хойш үлдээжсэн удаа байхгүй. Тэгэхээр үүнхэтэй бол эцэг эхчүүдийн зүгээс ялцах хайгуу тийм шаардлага байдаг юм а гэдэг хэлэхэд. За дээрэс нь яг эцэг эхчүүдийн зүгээс одоо хүүхдээ сургууль сургахт нь бас бэлтгэх хэрэгтэй байна. Зүгээр л миний хүүхдийг авах ёстой, сургах ёстой гэдэг аюучад өгчих биш. Сургууль сурлахын тулд миний хүүхдэд юу хэрэгтэй байна вэ гэдгээ бас өөртөө тодорхойлж харьжих ёстой. Шийдэн бол би анх сургуульд орохтой байл 4 жилийн хугацаанд яг тэр палт байрд сурахын тулд бүхэл бүтэн 4 жил яг сургуулж исэн. Яг саадчилттай эцэг эхчүүд манай мэдж байгаа ах. Би бол яг 5 нас хүртлээр 100% хэвтэрт бүх зүйлээ одоо хүний дэмжлэг тусламжтайгаар хийгээд явдаг юм байсан.
Тэгээд 5 настайгаас 9 нас хүртэл одоо бариулаад эмчилгээ сурвалж хийлгээд тэр хоорондоо бас сургууль сурлахын тулд бал барь сурах буюу одоо энэ ардаа байгаад байгаа энэ гарыг уртаа гаргаж сурахын тулд маш их одоо хүч хөдөлмөр зарцуулж ирсэн. Гэхмэчлэн одоо ээж маань яг намайг сургууль сурахад надад юу шаардлагатай байр яг тэр бүгдийн мөрөд битгээд оруулж ирсэн. За дээрээс нь миний ээжийн хамгийн одоо нэг хийжсэн зүйл юу гэхээр гадаа гаргаад намайг хөөгтөдтэй зүгээр тоглоо гэж гаргаж төс. Тэр хүүхдүүд намайг шоолно, гадуурхан, чулуу авч шидэн, шороо цацсан 9 шидэлийн болдог байсан. Гэхдээ нэг ч удаа за миний охин хүүхдүүд ингэж гадуурхаад байгаа юм чинь гараад хэрэггүй. Одоо хоёул ингэ гэртээ бай гэдэг нэг ч удаа тийм үг хэлж байгаагүй. За ингэж байгаа найзууд нь зүгээр олчихно, гайгүй болчихно ч гэдэг юм уу. Тийм байдлаар одоо намайг яг урам зориг өгөөд яг тухайн хүүхдүүдийг бас надтай хамт тоглоход, надтай хамт ингэж ойлголцоход маш их дэмжлэг үзүүлж ирсэн нь нөгөө одоо нийгэм бүлтгэгдэх маш том үндэс болсан гэж үздэг. А дээрэс нь яг хөгжлөмшөлтэй хүүхдүүдийн эцэг хүүд маань миний хүүхэд угаасаа тэнцчин ороод бусадтай адилхан суралцаж чадахгүй юм чи яах юм бэ гэж үздэг аахгүй. Гэтэл заавал тэр хүүхэд сургууль сурахаараа бүхнийг мэдээд бүхнийг чадаад онц сурах албагүй. Хамгийн гол нь сургууль сурах үйл явц гэдэг маань үе тэнгийнхэнтэйгээ хамт олонтойгоо бас хамттай байж хөгжих ёстой гэдэг ойлголтыг эцэгчүүд маань өөрсөндөө бий болгох хэрэгтэй байна гэж. За дээрэс нь нийтлэг нэг ажилддаг зүйл бол хөгжлөмшөлтэй хүүхдүүд маань хүүхдтэй эцэгчүүд маань зөвхөн шаардлага тавиад зогсох биш. Бас дээрэс нь өөрсдийнхөө санаа бодлыг хүсэлтээр уламжлаад яг тухайн одоо сургуульд ямар дэмжлэг хэрэгтэй юу эцэг их хүнийхээ зүгээс би юу хийх хэрэгтэй вэ гэдгээ бас тухайн хүмүүстэй ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл шаардлага хүсэлт дэмжлэг гэдгийг хостуулж явж байгаа хэрэгтэй. За мөн одоо багшигаа мөн анги хамтлагийнхаа хүүхдүүдийг сургуулийн удирдлагуудыг урамшуулж сайшаах нь өөрөө тухайн одоо сургуулийн хамтлагт маш том дэмжлэг болдог юма гэж хэлэх гисэн. За мөн өөрийнхөө хүүхдтэй маш илэн дадангүй ялцчих хэвээр. Миний хүүхдэд суралцахад яг ямар асуудал толгороод байна? Миний хүүхэд яг ямар хичээл дээр илүү сонирхолтой байна гэдэг юм уу те? Тэр байдлаас нь ялцчих хэрэгтэй. За дээрэс нь өөрийнхөө хүүхдийн одоо яг тэр ялгаатай байдал онцлог хэрэгцээг нь бүрэн дүрэн хүлээн зөвшөөрөх юм бол асуудал өөрөө цаашаа явах боломжтой болдог юм аа. Миний хүүхэд ийм юм шиг гээд ингээд гутраад ч юм уу яг тэр өөрийнх нь бэрхшээлд нь тохироолаад ингээд яг тэрийг нь данцлаад яриад байгаа юм бол хүүхэд өөрөө өөртөө итгэлгүй болдог. Тэгэхээр хүүхдийн одоо тэр ялгаатай байдлыг нь хүлээн зөвшөөрч зоригжуулах нь одоо маш том ачаалбагдтай юм аа гэж хэлсэн. За энэхүүтэй бол би 1998 онд Баянгол дүүргийн 19-р сургуульд одоо эсэж орж исэн эрхээ боловсролын сургуульд. За тухайн үед ээж маань намайг оруулахдаа маш том босго тавьж исэн гэх юм уу те. Амлалт өгж исэн. Яг тухайн үед 1998 он гэхээр хөгжлөмшөлтэй хүмүүс одоогийн шиг ийм одоо ойлголт хандлага байхгүй, нийгмийн зүгээс ялгуулан гадуурхах хандлага ихтэй. За мөн одоо хууль хэрэгцээ хөгжчихсэн маш тийм дутмаг байсан үе. Тэгээ одоогийнхтай харьцуулахад ялмаш хаалттай байсан үе. Тэгээ тэр үед ээж маань миний хүүхэд сургуульд ороод нэг удаа даалгавраа хийхгүй ирвэл нэг удаа хичээлдээ муу авах юм бол та нараар хийдүүлэхгүйгээр би өөрөө хүүхдээ гаргачихна гэж хэлээд сургуульд оруулчихсан. Яг ийм шаардлагаар намайг ингэж сургаж байсан учраас тухайн сургуулийн удирдлагууд маань бас өөртөө маш их хичээж ажилласан. За тэгээ сургуулийн маань зүгээс надад зориулаад хэд хэдэн алхмуудыг бол хийж байсан. Мэдээж одоо тухайн үед би тэтэр намаач гаргаж чадахгүй, хичээлээ ч ингэж алхтаа бичиж чадахгүй, ийм хүүгээд орж ирсэн. Өөрөө ч алхтаа алхаж чадахгүй, 2 жил үеэл ахаараа өөрүүлээд хичээлдээ явж ирсэн. Тэгэхэд бол одоо мэдээж анхны эхний 2-3 өдрөөр хүүхдүүд маш шоолж ирсэн, айж ирсэн, эцэгчүүдийнхээ араар ороод нүгдчихсэн ч гэдэг юм уу, тийм юм болж ирсэн. Тэр үед манай сургуулийн хамт олон маань анги болгоныг хувааж аваад удирдлагууд маань ангиудаар яриа хийгээд явж ирсэн. Тухайн үед бол уламжлал болроо гэдэг ийм хүүхэд одоо манай сургуульд ирсэн. Та бүхэн маань энэ үед найзаага шоолж гадуурхаж болохгүй шүү. Хэрвээ тэг юм бол багш нар нь одоо ийм хатуу арга хэмжээ авах шүү гэх мэтлэн явж ирсэн. За дээрэс нь надад зориулсан одоо мэрэгжлийн нүд тамигаар ярих юм бол тохирох хэрэглэгдэхүүнтэй ийм орчныг бол бүрдүүлж өгчсөн. Өөрөөр хэлбэл болроо нэг гараа цээжин дагуура хийж агаад юмаа бичдэг. Тийм учраас намхан ширээн дээр бичдэг юм байсан. Тэгэхээр сургуулийн удирдлагууд ангийн багшийн маань зүгээс бол одоо надад зориулсан тийм намхан ширээг бий болгож өгчсөн ч гэдэг юм уу. За дээрэс нь би яг боломжтой шийдлийг бол бас ээжвт хоёрын зүгээс сургуулийн хамтаа тавьж өгсөн. Өөрөөр хэлбэл миний оролцож чадахгүй байгаа биеийн тамины хичээл, дүрслэх урлаг,
хөдөлмөр гэлмшлийн яг юм хоёр гарын ажиллагаа шаардсан ч юм уу тийм хичээлүүдээс би чөлөөлөгддөг байсан. А гэхдээ зүгээр чөлөөлөгдөхгүй. А бусад биеийн тамираас бусад хичээлүүд дээр онлайн уншаад онлайнхоо хичээлээр дүнгээ аваад явах жишээний яг өөрөө ямар байдлаар би оролцох боломжтой байна? Тэвгээрээ одох хичээлээ олцчихсан. За дээрээс нь миний ээжийн яг гişээ зүтгэд бол маш их байсан. Анги хамт толгой маань хүүхдүүдийг маш их урамшуулдаг, багш нартай маань байнга ярилцдаг. Манай найзуудыг одоо баяр ёслолоор гэрт маань авчирч ингэж эрэг өөр амьсгалыг бүрдүүлэхийн тулд маш их алхмуудыг хийж өсөн. За тэгээ ингээд дурдаад явахаар маш олон одоо шийдлүүд боломжууд бол бидний дунд байсаар байна. Гэтэ та бүхэн маань эцэг эхчүүд маань хөгжлөмшөлтэй хүүхдүүд маань нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Та нийгэмд гарснараа та болон таны хүүхэд өөрөө өөрчлөгч нөлөөлөгч бодоод явдаг юм аа. Бид нэр асуудлаа маш эргээр үр дүнтэйгээр тавиад явах юм бол бүх асуудлыг өөрчлөлтөөр нөлөөлөд шийдвэр гарах төвшөндөө ч гэсэн нөлөөлөд явах боломжтой. Тэгэхээр хүн нийгмийн одоо өдрөлтмийн амьдралдаа бүхэл үйл ажиллагаанд оролцдог. Тэр үйл ажиллагаанд оролцох суур ирэх нь боловсрол эзэмших явдал байгаамаа. Хүн бүрийн нийгэмд оролцох оролцооны хамгийн суур шалтгаан бол боловсрол эзэмших үе шат байдаг учраас бүгдээрээ хамтдаа боловсралтай бие хүн болж төлөвшүүлгийн төлөө хамтдаа хичээцгээе. Өнөөдрийн хичээл маань өгөр өндөрлж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.